Эйо Gerix байна. Өнөөдөр бид нар өмнө нь эхлүүлсэн, өчигдөр эхлүүлсэн Minecraft episode 1-ийг дараагийн цувралыг хийх болно. Одоо шууд бичлэг рүү оръё. За, уул руу ороод ирлээ. Энэ эднэрийг уг нь энэ байшныг уг нь өмнөх бичлэг дээр хийгээгүй байсан да. Уг нь байшинтай болъё гэж ярьж байсан аа. Бичлэг дууссан да, тэр үед алдаа гарсан байхгүй юу гэсэн чинь тэр хугацаанаас хойш хэсэг тоглосон байхгүй. Тэгээд шороон байшин барьсан чинь хаан маань чулуу болгоцсон байна Дэвид. Тэгээд энэ шалын л хийсэн байхгүй гэсэн чинь бүр энэ доод талын хэдэн шалыг хийцэн байна. Би яаж мэдэхгүй дээ. Тэгээд энэ доошогоо ухсан нааш. За. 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 Энэ хараа, энэ доошогоо ингэж уссан. Гэхдээ К болоогүй. 11 iron олсон. Над дээр нэг 11 iron гэж тэгж. Бид нар бол энэ байшныг ямар ч чит ашиглаагүй. Модоо ухсан уу? Модоо ухцсан. Би одоо бамбай хийх гээл iron. Тэгдэхгүй бол creeper аймар ядаргаатай. Намайг нөгөө байшин ирж чи creeper ирж дэлблээд нөгөө ханыг нураагаад чулуу болох гэж байсан, тэгсэн чи creeper ирээд ханыг нураагаад жоохон тусалсан creeper. Модоо тэр дөө. Мод ургацсан шүү. Юм голдоо цэгтэй болгоцсон болохоор аймар амархан тоглож байна. Жоохон юм барихад хэцүүдэлтэй ч гэсэн. Модоо авсан бол pickaxe хийгээд нөгөө доод давхрынхаа ханыг cobblestone болгоё. Аль нь? Хөөе, нэрээ нөгөө тахианы миний тахиа хашиж ирсэн нүхэн да. Аа. Creeper чинь тахиатай найзлая гээд орсон юм аашаа орсон тэр чинь нүхэн дотор. <laughs> Тэгээд би очиж гаргах гэж байсан, айгаад больчихсон. Одоо над slab. Хөөе, чулуу байна уу? Биш ээ. Ингээд хоёр цугт болсон байгаас тий. Аа. Нэргис Creeper бас гахаа бас найзлах гэдэг. Ии, хамаг амьтад алаа ажиллаа, чи над би сая дууг нь сонссон шүү. За, тэгэхээр нөгөө эгчтэй нөгөө жоохон явуулчихлаа. Тэгэхгүй бол эгч маань хажууд бичлэг хийж инээгээд байна. Би нөгөө доод талаа нөгөө ханыг cobblestone болгохоо больчихсон шүү зээ. Яагаад? Өөр гоё блок болох. Дээврээ яагаад шороо эврээр байгаа бэ? Нээрээ энэ ахын чийсний баахан шороо. Дээвз гэж. Юу яах ч шиг. Ахын chest энд баах шороо байгаа. Нөгөө миний үздэг Тайлерын Алекста Нүб дээр аймар их шороо ашиглаж аймар том шороон байшин барьж гисэн. Өө, чи над туслал та. Юу гэдэг юм бэ? Би энэ нүх бөглөж гинөө.. Нүх мүх яах вэ, над тийш тусал. Хоёулайг нь дахиад өгсөн байж маа. Нохоо нохой биш ээ. Юуг чинь аллаа? Морийг чинь. Өө, ямар юмны чинь морь алах чи ямар хэрцгий. Үгүй. Алчлаа. Ямар юм яасан? Аа, яасан? Яг ч гөө. Миний морийг ээ. Яасан, наад чи миний морь шүү. Би над чи өөрийнхөө болгоно. Өөрийнхөө аль хэдийн болгочоод. Биш ээ, имэйл тавина. Имэйл өөр чинь байхгүй шүү дээ, яах юм? Хам орно. Fortress доторхыг товно. Хоёулаа төмөр ч pickaxe-гүй юм байж юун diamond олж юун obsidian авах. Obsidian авахгүй шүү дээ. Услаа байхад л болоо. Би одоо байшингийнхаа нөгөө 3 дахь давхрын ханын нэг блок авах гэж байна. Юу? Би юу хийж байгаа юм? Би энд жоохон дахианы махалаагаа. Нээрээ чи chest тухтаа би stack гаруй нүүрс олсон шүү дээ. Тийм биш. Тэгээд зарим нь тэгээд нөгөө юун дотор байгаа. Зуух. Зуух руу нөгөө зуухтнаас нүүрс ичих. Би нэг зуухт нүүрс ичих, нөгөөт нь хийгээгүй юм байна. За, би тэгвэл өөрийнхөө нүүрс. Ее, pickaxe эвдэрч. Ее, одоо би энэ нүхнээс яаж гарах юм? Эвдэрхийг сонссон энэ юм. Тун гэж дуугарлаа. Өө, би чи над руу pickaxe хийчихээч. Эсвэл өөрөө хоол crafting table хийх юм уу? За, би pickaxe хийгээд очсон. Би 7 level тэй, чи. Над руу 5. <laughs> Тэнд cobblestone байгаа мó? Байгаа л та, 54, тэгээ 64 64 37 ширхэг ханаа. Надад харин cobblestone. Өө, надад хөөй. Хөөй надад. Энэ ямар хөөрхөн болгоцсон юм. Энэ нэг энэ цагаан блок энэ та. Энэнгээр чи ханаа барих гэж байгаа байхгүй юу? Тэгээд энэ цагаан блок ухаад чи pickaxe дуусаад. Харин нэг cobblestone өгч. Хоёр чулуун pickaxe өгч. Над чулуун pickaxe байхгүй. Өө, чулуу авах гээд байгаа юм уу? Аа. Чулуу анх удаа барьж үзье. Хоёулаа гацчлаа. Шаас над gravel ухаа гар. За. За, урдл. Блок гарч болох л байсан, тэгэхдээ тиймэр гэсэн манайхаа. За, хурдлаач тий. Энэ шат идсэн. Өө, би нээрээ мэ энэ байна наа чи. Би ийм холоос за зүрхгүй юм за. Доошоо хаячихсан гэнэ. Аа. За. Рэлтэсэн бүү. Skeleton. Алз. Би алдсанаас. Юу skeleton алз вэ? Хоёр давхар төрсөн юм уу бүр? Төрөөгүй, харин би нөгөө дээвэр лугаа гараад үсэрчлээ тэндээсээ санаандгүй харахгүй явж байгаад үсэрчлээ. Ната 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 pickaxe, pickaxe, pickaxe. Би шороо алааж байна. Pickaxe. Би шороо алааж байна. Бурхнаас ивээл авч байгаа шүү. Дахиад өгөхгүй юм уу? Ээ, ийм их нэг өгөхөөс юм уу? Scam дуулчлаа. Бүхэл 56 ширхэг чулуу өнгөт ганцхан pickaxe өгч байгаа юм тий. Арай арай. За, жоохон юм явцсан. Сайн уу манайхаан. Би одоо бол жинхэнэ царайгаа оруулж байна.. Бас миний хүн бас над шиг цээртэй юм байна. Харж ийм цээртэй гэрийг хэсэг. Бас над шиг юм байна. За би за болчихлоо. Хөөе. За. Чи надад туслахгүй юм уу? Туслахгүй. Ханыг нь ухаад өгөөч. Ханыг нь ухаад өгөөч. Аа би тэгвэл кредит мод бол. Ямар юмны чи кредит чи зүгээр ханыг чам pickaxe байгаа зү би чам зөндөө туслаа өгөөс тий. За. Ханыг нь ухаад өгчлөө. За. Аригато. Хүмүүсээ энэ бол миний 23 дахь бичлэг. Баярлаа. Энэ юу вэ? Энэ юу secret base вэ? Энэ юу вэ? Энэ юу secret base вэ? Энэ юу basement вэ? Харалтай хурж харалтай. Энэ аймар сонин base нэ. Хүрээ дээрээ. Байж би энд гацчлаа. Энд аймар сонин base нэ. Хурж ирээд хартай. Харалтай. Ухсан чинь л ийзэл гард ирлээ. Чиний нүүрс ухсан хэсэг биш үү? Үгүй. Мөн байж тээ. Юу аймар сонин secret base. За тэгэл цагаан блокоо тавиад яваарай за. Тэгээ Iron pickaxe хийсэн үү? Хийгээгүй. Яасан. Хийгээч чи хоёулаа тэгээд алт малт болвол яах юм? Diamond ч юм уу? Үн дээд нь ухаач чи. Ажил хийж байгаа юм хийсэн шиг заяа. Энэ бас юу? За тэр за би яваад Iron pickaxe хийчихдэг.